Ингэж төрийнхөө ордонд хөл тавьсан юм биш. За, сайн байна уу та? Сайн хүмүүс. Бид хоёр Аглав гишүүнтэй уулзах гэсэн юм аа. Сартай ачаад байж байгаа зөлгийг. Манай хүүхэд. Одоо юу яасан? Аглав гишүүн одоо эзгүй байна л да. Ааха. Одоо сая зөөрчвөө эргэж ирэх нь үү яа? Та юу ч гэсэн миний өрөөнд ороод байж байхгүй юу? За. За болооч тэр 7 номер шүү. За. Ямар том юм бэ? Энэ яаж байгаа хүүхэд вэ? Энэ их буруудаж байгаа хүүхэд байна да. Энэ дээр нэг гарын үсэг зураалаад хооллох юм боллоо шүү. Чи яаж байгаа юм бэ? Юу яаж байгаа чи? Чи юу болж байна? Та юу болж байгаа? Та чи төр барилдаж байгаа хүн шүү. Тэгээд юу тэгээд гэж? Та 4 жилийн өмнө дунд говьд нэг дуг хийжээ. Юу? Юу гэж? Үнэн хэл. Итгэн үнэн хэл лаач. Та юу юм? Би чи дунд говь миний тойрог шиг. Өө тойрог. За тэгээ тэнд яасан? Тэнд яах юм хотод гэр бүл үг чинь одоо энд эхнэр авч байдаг. Юу гэр бүл та юу яриад байгаа юм бэ? Хэлэхгүй юу чи? Та юу? Чи надаас нуудаг юм байж. Та нуудаг болчихсон юм байж. Нааш та хоёр гараад ир. Чи юу болж байна? За миний хөө энд хэрэлдэж мууддаг газар биш шүү. Энэ чи төрийн ордон шүү миний хөө. Юу гэж тийм За залуу улсуу та нар учраа ол буянаар алмалаг. Сайн байна уу та? Сайн байна уу? Бид хоёр дунд гуйс явмаа. Аа за сайхан хурцсаж байна уу? Энэ юу болоод байна? Манай тойргийнхан таныг асуугаад билээ. Аль 4 жилийн өмнө үзэгдсэн одоо ер үзэгдэхгүй маа гээд хэлээ. Одоо ер нь явах гээд л байна, явах гээд л байна. Ажил болохгүй маа бас. Нэлээд таргалаа юу да? Хөөж гоо ер нь. Аа за. Та ч санахгүй хаа да. Аль 4 жилийн өмнө та нэг манайхаар ороод гарсан да. Орсон. Би ер нь тойргийнхоо ихэнх айлаар орсон шүү. Аргагүй хаа. Өө би гол юмаа мартчих. Миний хөө байж байгаарай. Одоо. За ахиад хүүхэд авчихсан биш үү? Би гарахгүй байна би гарахгүй байна. Баларлаа. За. За гарахгүй чи яах вэ чи бүр баларлаа. Асуудал бүр хурцадсан шүү. Яасан бэ? Өнөө чиний сүйт мөсгөө сэлэнгээ чинь үүдэн дээр нааш ороод ирлээ. Яа! Үнэн чи яасан өнөө хүн чи яасан? Өчигдөр дунд говь явсан хүн энд юу хийж байгаа вэ? Одоо явах гэж ажлын ажлын төвлөрч өгөхгүй л миний хөө. За чи одоо төрийн хүний гэргий болох гэж байгаа бол их л юм ойлгох хэрэгтэй дээ. Энэ хүн чинь тойрогтой одоо хашаа майхан барьж байна. Барилга байшин. Барилга байшин барьж байна. Хүүхэд хийж байна. За юу юм их газар чи хайц. Хэний хүүхэд вэ? Чиний хүүхэд биш ээ. Юу аваа? Хэний хүүхэд ээ? Биш ээ. Өнөө хэний хүүхэд? байна? Үгүй та чи Ээж нь хаана байна? Хүүхдийн чинь ээж. Ээж би байна. Биш ээ. Хэний За энэ за. Сайн байна уу гişээ. Аглав гişүү. Хоёр эхнэртэй хууль батлахгүй болохгүй за. За та ойлгоорой. Хөдөөний бид чих мөнгөнөө хүмүүс шүү дээ. Одоо юу гэж тайлбарламаар юм бэ, нэг хөгийн юм болоод оо. Манай энэ хүүхэд таныг аавыгаа гэж ойлгоод идэх юм аа. Яаж тайлбарлаад ерөөсөө үгэнд орохгүй ойлгохгүй юм. Гарч үсттэй. Хар нялхаасаа таны зургийг харж өссөн гэх үү дээ. Одоо гэрээс гарахаар манай сумаар дүүрэн таны зураг. За тэгээд цаг харахаар цагны нүүрэн дээр таны зураг. Хуанли эргүүлэхээр Хуанли дээр таны зураг. Аяга цай уухаар аяган дээр таны зураг. Орондоо ороход дэрэн дээр таны зураг. Бас уу. Заримдаа зураг тасаахаар дотор нь та. Тэгээ манай хүүхд таныг бүр аавыгаа гэж ойлгоод идэх юм аа. Тэгээд хот орсноо. Ээ моторско манда. Хүүгийнхаа сэтгэлийг бодоод ааваа гэдэг байгаа хүн нэг уулзвал чи яах вэ гэж бодоод. Тэгээд яах вэ чинь? За тэгээд гişүү. Тойргийнхныгоо хүлээж авах яах вэ? Муугийн ёс биш. Монголын ёс. Аа за баярлалаа. Ард түмнийхээ Аа, за. төлөө усныхаа төлөө их юм хийгээрэй. Та уураа, уураа. Та та та. За за энэ чи одоо бараг би хэл таваад одоо бүр Яаж За одоо бид явлаа. За баяж. Хүргэн Чи сонс. Манай тойргийн хүүхдүүд намайг ааваа гэж дуудаж байна. Хүүхнүүд намайг аа чи болох вэ? За одоо бид явъя даа. Та хэд нутаг явах гэж байгаа бол би одоо гарлаа шүү. Надтай зүг яваарай. За баяртай. Гадаа гараад хүлээж. За Гадаа гараад хүлээж. За. Ээ. Яаваа чи. Хүргэн гуйчхаад гараад явбаа. Юу? Манай тойргийнхан байна. Арууч. Карта. Их анган уухан. Гараач. Машинд сууж. Яана би хөөгдсөн яана. Хээ би бүр гэр бүлийн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах гэж байлаа л даа. За би одоо явлаа шүү. За миний хөө сайн яваарай. За. За би чамд ганц л юм захъя. Тойрогтоо очоод за буурнуудынхаа үгийг л сайн сонсоорой доо. Тэд нар чинь нэг юм хэлнэ шүү. Тэд нар чинь ер нь төрийг мэднэ шүү. Би ч ер нь тойргийнхонтоо төмсөөр шидүүлэх байхад би гарахгүй охоо, би гарахгүй. Яа да, уг нь заман цагаан хүүхэд юм байгаа юм. За, Ээж минь. За чуулганд орчих уу? Чуулганд орлоо шүү дээ. Баяр хүргэе миний. Ээжээс минь ялгаа явах уу? Та. Энэ 4 жил ч над мөн өмгөд шиг боллоо шүү. За тэр яах вэ миний хөө? Ажлаа сайн хий. Аа тэгэлгүй. За нөгөө миний хадгалуулсан хор хаа байна? Тэр чинь хор биш ээ. Аглуу гишүүний идэвхтэй гишүүд нь байна. Бүр тийм гишүүдтэй болчих уу? Харин тийм. За яг очиж байгаа нэг хор олдох байлгүй тий. Миний хөө энэ толгойг одоо ирэх жил арай л өөр юм зориулна шүү. Тийм ээ. Яг хор найруулах бол ерөөс унтаж чадахгүй. Яваач яваач яваач. За хор ярьж. За баяр хүргэе. Тойрог руугаа явлаа. За. Цэвэрлэгч би заавал эргэж ирнэ. Эрэгтэйчүүдэд тэгж амархан байр сууриа тавьж өгөхгүй шүү. Тийм би тийм. Үзэлцэн шүү. Тэгэж болохгүй охин минь. За ажлаа хийгээрэй. Амжилт хүсье. А? За. Баяртай явлаа. За миний хөө онгоцоор явах уу, машинаар явах уу? Онгоцоор явалгүй яах вэ? За. За сайн сууж байгаарай. Ажлаа сайн хийгээрэй. Эргэж ирэхдээ би танд жинхэнэ бүргэдийн сүүгээр сайн чанаж авчихна. Өдийн наслаа тийм сонсоогүй юм. Тийм дэми юм юу хөө. За тоглосон тоглосон. Эргэж ирэхдээ таны захисан бүх юмыг авчирна. Надад юм яах вэ? Яс үндэс угсаа гэдэг чинь л гол шүү миний хөө. За тойрогтоо сайн ажиллаарай. Хей! Манай хурдан цагаан. Яваа да тэгээд. За. За. Чи одоо эргээд ичиж магадгүй гүйж магадгүй шүү. Юу тийм ярьдаг, ирлгүй яадаг юм миний хөө энэ чинь. За миний хөө. За чи тэр ан гөрөө гэдэг юм бол жоохон болио. Тойрог руугаа явахдаа дайнд явах юм шиг зэвсэглээд явах юм аа миний. Харин тийм ээ. Тойрог руу цэргийн анги авч яваад их муу тэр чирж явдаг нь яаж байгаа юм. Харин тийм ээ. Тэр их муу чи ёстой дэмий юм бэ. Сумын тавьсан чи ийзэнээс онгоцны хажуу талаар 10 метрийн зөрүүтэй сумаар өнгөрсөн шин. Ёстой факт. Үгүй би их ингээд байх я. Ажил дээр ажлаа хийх гээд тойрог руу нүдэн дүр амьтангүй хорхоо хөдөлгөөд тэр тон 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 гээд сар болчихж байгаа хөдөө. Маа энэ хотоод нь чинь сайн нөгөө цус. Их баг тунгаар уудаг юм шүү мэд. Яасан бэ? Яасан яа. Энэ манай туслах нь уугнаад баахан юм би захиад үлдээсэн байгаа. Буу чиймд тийш бүх юм байгаа шүү мэд үү. Хямдахаарай. За тэрийг чинь би даацханаа би хариуцсан юм мэд үү. За баяртай. Хүш. Чи дуугардаг байсан юм уу? Хэлтэй байсан юм уу чи? Дуугарнаа дуугарна. Хээ би чамайг чи одоо хэлгүй хүн дүлий байдаг гэж санаад очоод цэвэрлэгээ хийж явахдаа кноп чинь дардаг байлаа шүү дээ. Дуугарч бай миний хөө. 4 жил дорхноо юм да. Хэнд ч танигдахгүй байсаар дууслаа да гэх. Тэр яах вэ? Дуугарахтаа гол нь биш. Танигдахдаа гол нь биш. Төр нийгэмд аль юм хийн шүү миний хөө. Ард түмэн чамайг л харж байгаа шүү дээ хүмүүн. За баяртай. За сайн яваад ирээрэй миний хөө. Ай хөө. Ингээд гişүүд минь яваад өгөхөөр ордон хангахайгаад эвгүй гэдэг нэ. Ай, миний хүүхдүүд юм хийсэн шүү. Миний хүүхдүүдийн мууг нь ярина үхээс сайныг ярьдгүй юм шүү тамин. Ямар ч байсан 4 жил төр барьцгаалаа шүү. Тамин ээ бид чинь 800 жилийн агуу их түүхтэй улсын үр сад шүү. Өнөөдөр Азийн цээжин дээр Монголын төрийн тамгыг бардам дарах ухаантай боловсролтой охид хөвгүүд тэргүүнэн өргөх цаг нь болсон. Тэр та нар дотор би та нар мэдэх ёстой. Энэ чинь суутай өвгөдийн чинь сүнс нутагтал байгаа шүү хүүхдүүд минь. Эднийг минь төрийг минь сүлд өршөөж өгтэй.